Манай эрчүүд маань бол бас өөрсөндөө бас яг тэр болгон анхаарч чаддаггүй. За, тэгээд юмыг дандаа дартагтан тулахлаар нь одоо эмчид очих ч гэдэг юм уу те, хэзээ хойно нь одоо очиж үзүүлэх ч гэдэг юм уу, ийм байдаг. За, сайн байцгаана уу? Би Мөнхжаргал байна. Жүжигчин. За, энэ эрчүүдийн цай гэдэг нэгэн танилаасаа миний хувьд сонсоод, тэгээд энийг хэрэглэж үзэхээр шийдээд хэрэглэж үзсэн, үнэхээр таатай байна. За, тэгэхээр энэхүү цай маань бас яг голчлон одоо 40 гарч байгаа залуучуудад үнэхээр юм бас маш чухал байдаг юм байна. Одоо бид нар чинь 40 гараад ирэхлээр залуучуудын эрч хүч бага хэмжээгээр сулардаг. Аа, тэгээд ядардаг, амархан ядардаг. За, тэгээд биеийн дархлаа бас тодорхой хэмжээгээр буурч идэг учраас энэ цайг хэрэглэх нь зүйтэй юм а гэж шийдээд энийг хэрэглэж үзлээ. Үнэхээр бас давуу талууд бас мэдрэгдэж байна амьдралд. Аа, тэгэхээр миний хувьд бол одоо бас нэг жоохон маш олон удаан хугацаанд нэг студийн ажил хийдэг байсан учраас бас нэг нуруугаар чилэх, нуруу маань өвдөд байна уу гэсэн чинь бас бөөр маань бас бага хэмжээгээр бас өвддөг байсан юм байна. Тэрийг бас мэдээд шинжилгээ өгөөд, за тэгээд ийм ургамлын гаралтай гэхлээр нь энэхүү цайг бас маш сайн судалж байгаад, танилаасаа асууж байгаад, за бас хэрэглэж үзсэн хүмүүсээс, залуучуудаас, найзуудаасаа дуулаад энийг хэрэглэж үзэхэд үнэхээр юм бас эрч хүчийг бол бас өгдөг юм байна. За, тэгээд эрчүүдийн хоёр дахь зүрх буюу дөрөв булчирхай одоо бас бага хэмжээгээр шохойчлолтой байна гэдгийг бас мэдээд энийг бас хэрэглэж үзлээ. За, тэгээ үр дүн нь бол бас маш гайхалтайгаар мэдрэгдэж байна. Энэ цайг бол эрчүүд маань үнэхээр одоо бас хэрэглэх нь зүйтэй юм аа. Манай эрчүүд маань бол бас өөрсөндөө бас яг тэр болгон анхаарч чаддаггүй. За, тэгээд юмыг дандаа дартагтан тулахлаар нь одоо эмчид очих ч гэдэг юм уу те, хэзээ хойно нь одоо очиж үзүүлэх ч гэдэг юм уу, ийм байдаг. Тийм учраас ер нь эрт дээр нь өвчнийг бага дээр нь урьдчилан сэргийлж энэхүү цайг хэрэглэж явах нь зүйтэй юм аа гэж бодож байна. За, тэгээд энэхүү цай маань бол ингээд уугаад бол маш таатай, хүн өдөрт бол ус ууж байхадаа яг ижилхэн энэхүү цайгаа ч гэсэн ингээд өдөр тутамдаа бас дээрэс нь ус нэмээд хамтлаад ууж байхад ер нь их таатай байдаг юм байна шүү гэж хэлмээр байна. Энэхүү цай маань бол одоо бас 12 нэр төрлийн ургамлын гаралтай ийм гайхалтай цэвэр органик бүтээгдэхүүн байна. Тэгэхээр эрчүүд маань энэхүү бүтээгдэхүүнийг хэрэглэснээр одоо таны шөнө босож одоо нойроо хулжааж босож жорлон руу явдаг байсан бол энэ бүх зүйлээсээ ангижрах ийм таатай бүтээгдэхүүн байна гэж хэлье. За, таны хором мөч болгоныг аз жаргалтайгаар эргүүлсэн энэ цайг сонгоорой гэж хүсэж байна. Энэ эрчүүд маань энэхүү цайг хэрэглэснээр хайртай дотны хүмүүстэйгээ алтан хором мөч бүхнийг аз жаргалтайгаар өнгөрөөх энэхүү цайгаа сонгоорой гэж хүсэж байна. Эрчүүдэд зориулсан органик цай. 12 төрлийн ургамалтай энэхүү цай нь хүн орхой, мака, бадам линхуа, бөөрөлзгөн, шан цай, хар шоч гэх мэт орсон байгаа. Биеийн дархлаа дэмжихээс гадна эрг гормоны идэвхийг нэмэгдүүлж чалх сайжирч, чангаран сексийн дур хүсэл нэмэгдэнэ. Бодит үр дүнг маш олон хэрэглэгчдээр батлагдсан тул 100% үр дүн амлана. Мөн бөөрний үйл ажиллагааг дэмжин үлдэцтэй шээх, ойр ойрхон шээх, зовиуртай хүмүүс мөн дөрөв булчирхайн томрол шохойчлолтонд хэрэглэнэ. Байнгын дасгал хийсэн мэт эрч хүчийг бэлэглэж өөртөө итгэлтэй байдлыг төрүүлэх болно. Химийн найрлага агуулаагүй тул хүний биед сөрөг нөлөөгүй, мөн дасал үүсгэхгүй. Нэг сарын хэрэглээ нь 138 мянган төгрөг, курс буюу 3 сарын хэрэглээ нь 414 мянгаас 30% хямдарч 300 мянган төгрөг болсон байгаа. Та чатаар захиалгаа өгөөрэй. Мөн Монголд худалдаалж байгаа бүх пэйж албан ёсны эрхтэйгээр худалдаалж байна.